Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын засгийн газраас 2021 оны 6 дугаар сарын 24-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн боловсролын ерөнхий хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлцэх хэсэг асуудлыг боловсрол, соёо, шинжлэх ухаан, спортын байнгын хороо 2021 оны 6 дугаар сарын 29-ний өдрийн хурлаанаар хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанд хуулийн төслийн үзүүлэлт баримтлалын талаар боловсрол шинжилх ухааны сад ийлийн хамгаалалтан танилцуулга хийсэн бөгөөд тус байнгын хорооны гишүүд төсөлтөө холбоотой асуулт асууж холбогдох хариултыг авсан болно. Хуулийн төслийг хэлцэх явцад Улсын хурлын гишүүнчийн ундрам ашиглалтын суурь зардал болон сургалтын хэвийн үйл ажиллагааг хангах зарлыг хэрхэн олгох, хувийн хэвшлийн сургуулийн өмнөх болон ерөнхий боловсролын сургуулийн сурагчид төрөөс хувьсах зардлыг олох хэсэх, ихтэй сургуулийн багш нарын хувьд нийгмийн баталгаа, цалин хүсний ялгамжтай байдлыг хэрхэн өөрчлөх талаар, хүн амын өөр хэл бүхий үндэсний цөөнхийн суралцагч их хэлээр суралцах боломжийг хэрхэн бий болгох талаар Улсын хурлын гишүүн Ёбаатар Билэг ерөнхий боловсролыг заавал эзэмшихтэй холбоотой баг дунд ангид суралцсныг баталгаажуулах боловсролын ямар баримт бичиг байх, холимог үлгээр ахлах ангид хичээллэж болох талаар зохицуулт тусгасан сум тосгонд хэрэгжүүлэхэд хүндрэл үүсэх тул анхаарах, сургалтын шууд зардалд хамаарах зардлын ангилын талаар Улсын хурлын гишүүн Гэм Өгцөцөг хуулийн төсөлд боловсролын үнэлгээ, мониторингийн талаар ямар зохицуулт тусгасан, хөдөө орон нутгийн боловсролын байгууллагын төрөөс олох санхүүжилтэд үүсдэг бодит хүндрэлийг хэрхэн зохицуулсан талаар Улсын хурлын гишүүн Бэ Баярсайхан одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа боловсролын тухай хуулийн зорилтод тусгагдсан сайн зан чанартай иргэн бэлдэх талаар хагуулах тусгагдаагүй байгааг анхаарах, суралцагчийн судлах үндсэн гадаад хэл англи хэл байх талаарх заалтан бусад гадаад хэлийг судлахад нөлөөлөх хэсэг талаар Улсын хурлын гишүүн Жэм Үхбат хуулийн төслийг боловсруулахтай холбогдуулан явуулсан хэлэлцүүлгийн үед багш нарын төлөөлөлөөс өндөр насны тэтгэврийг тогтоох насны талаар гаргасан саналыг төсөлд хэрхэн тусгасан талаар, мөн сум дундын ерөнхий боловсролын сургуулийн зохион байгуулж сургалтын үйл ажиллагаа явуулах нь олон талын хүндрэл үүсэх тул онцгой анхаарах, Улсын хурлын гишүүн энэ учрал Монгол Улсын боловсролын салбар дэлхийн боловсролын чиг хандлагын аль загвараар цааш төгжих бодлого баримтлаж байгаа талаар, мөн коллеж мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв гэсэн нэршил нь оновчтой эсэх, Улсын хурлын гишүүнтэй Авбакир үндэсний цөөнхийн хэлээр суралцагчдад боловсрол шинжилх ухааны яамнаас зөвшөөрөгдсөн сурах бичиг хэрэглэх талаарх заалтыг төсөл тусгах тухай тусгасан зүйтэй талаар Улсын хурлын гишүүн Хэ Ган Хүйг боловсролын тогтолцоонд мэрэгжлийн боловсролыг хамруулах талаар, боловсролын ашигын байгууллагыг хэрхэн тодорхойлох талаар, түншлэн ашигын байгууллагад нэг хүүхэдэд ногдох хувьсах зардлыг төрөө санхүүжүүлэх эсэх, боловсролын салбарын цахим шилжилттэй холбоотой багш нарыг бэлтгэх, чадварчлах талаар төсөлт хэрхэн тусгасан талаар болон сурагчдыг сургуульд ирэх, очиход тээврийн хэрэгслэр үйлчлэх талаар тусгах нь нийслэлийн төвжилийг бууруулах ач холбогдолтой тул анхаарах, Улсын хурлын гишүүн Цэм Өгцөцөг Монгол Ардын намын сонгуулийн мөрийн хөтөлбөр заасны дагуу ашигын төлөө бус боловсролын байгууллагыг бодлогоор дэмжих талаар тодорхой зохицуултууд тусгагдсан эсэх, цар тахлын үед зайны болон цахим сургалтын хэлбэрийн суралцагчдад төгс бус байдал бий болгосныг цаашид хэрхэн арилгах талаар зохицуулсан эсэх талаар төсөл санаачлагчдаас тодруулж төсөлтөө холбогдох сандуудыг тус тус хэлэлцлээ. Боловсролын ерөнхий хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн үзэл баримтлалыг байнгын хорооны хуралдаанд олсон гишүүдийн олонх нь дэмжиж Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, боловсролын ерөнхий хуулийн төсөл болон уг хуулийн төсөлтөй холбогдуулан боловсруулсан сургуулийн өмнөх болон ерөнхий боловсролын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл, дээд боловсролын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл, судалгааны их сургуулийн эрх зүйн байдлын тухай хууль, боловсролын тухай хууль хүчингүй болсон тооцох тухай хууль, сургуулийн өмнөх боловсролын тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, баг дунд боловсролын тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, дээд боловсролын тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, дээд боловсролын санхүүжилт сурагчдын нийгмийн баталгааны тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, хүүхэд тарах үйлчилгээний тухай хуульд оруулах тухай, нэмэлт өөрчлөлт оруулах тухай, авлигын эсрэг хуулийн зарим заалтыг хүчингүй болсон тооцох тухай, архивын согтууртаа тэмцэх тухай хуулийн зарим хэсгийг хүчингүй болсон тооцох тухай, байгаль орчныг хамгаалах тухай хуулийн зарим хэсгийг заалтыг хүчингүй болсон тооцох тухай, гамшигаас хамгаалах тухай хуулийн зарим заалтыг хүчингүй болсон тооцох тухай, гэр бүлийн хүч эрхилтэй тэмцэх тухай хуулийн зарим заалтыг хүчингүй болсон тооцох тухай, гендерийн эрхлэгч байдлыг хангах тухай хуулийн зарим хэсгийг хүчингүй болсон тооцох тухай, залуучуудын хөдөлгөөг дэмжих тухай хуулийн зарим заалт хэсгийг хүчингүй болсон тооцох тухай, замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, мансууруулах эм сэтгцэд нөлөөлөх бодисын эргэлтэд хяналт тавих тухай хуулийн зарим хэсгийг хүчингүй болсон тооцох тухай, Монгол Улсын батлан амбалах тухай хуулийн зарим заалтыг хүчингүй болсон тооцох тухай, ойн тухай хуулийн зарим заалтыг хүчингүй болсон тооцох тухай, соёлын өвөг хамгаалах тухай хуульд оруулах өөрчлөлтийн тухай, хөгжлийн бэхжээлтэй хүний эрхийн тухай хуульд оруулах өөрчлөлтийн тухай, хог хаягдлын тухай хуулийн зарим заалтыг хүчингүй болсон тооцох тухай,
хүн хувтаалгатаа тэмцэх тухай хуулийн зарим заалтыг хүчингү болсон тооцох тухай, эрүүл ахуйн тухай хуулийн зарим хэсгийг хүчингү болсон тооцох тухай, ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлүүлэхийн тухай хуулийн зарим заалтыг хүчингү болсон тооцох тухай, төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хуулийн этгээдийн усын бүртгэлийн тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслүүд болон тогтоолын хавсарлалтад нэмэлт оруулах тухай усын хурлын тогтоолын төслийг хэлцэх хэсэг талаар боловсрол талаарх боловсрол соёо шинжилгээ хаан спортын байнгын орооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.